нэвтрүүлгээрээ үзэгч та бүхэнд 3-4 дугаар хороолол халтан дүүргийн дэлгүүрийн 2 дугаар давхарт байрлаж байгаа зөв сонголт дэлгүүрийг танилцуулах гэж байна. За зөв сонголт дэлгүүр бүгд найрамдах Солонгос улс болон за Гуанжу, Гонконг улсад үйлдвэрлэсэн хамгийн сайн чанартай цэвэр даван материалтай за орхончлын даавуу болон за диваны бүтээлэг, орны бүтээлэг дээр хүнжил гих мэтчлэн танд хэрэгцээтэй бүхнийг худалдаалдаг юм. За эдний хамт олон энэ удаад энд худалдаалагдаж байгаа эдгээр бүхий л барандаа 10-50% хямдрал зарлжээ. Ингээд үзэгч та бүхнийг зөв сонголт дэлгүүрээр аялуулъя. Зөв сонголт зөөлөн эдлийн дэлгүүрээс та бүхэл төрлийн орхончлын хос тав, орны бүтээлэг, дэр матрасны өглөө, буудын крислийн 3 хос бүтээлэг гээд таны 5 тухтай амьдрахцтай туслах бүхэл төрлийн бараануудыг худалдаа аваарай. Өнгө цагаурын сонголт өргөн байна. Том хээтэй, цэцэгтэй, цулгуу гээд өөрийн сонирхолд нийцсэн бараг эндээс 10-50% хямдруулан авах боломжтой. Мөн зузаан нэмгэн хүнжил дэрнүүд ч сонголт төвтэй байна. За эхэн одоо ээж нар та бүхэндээ хэрэгтэй мэдээллийг өгөх гэж байна. За зөв сонголт дэлгүүр дээр худалдаалагдж байгаа дэрнүүдийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Ерөнхийдөө сүүлийн удаа сагаар орчны одоо бохирлоос л одоо нэрээ авахтууд маань тархины даралттай гардаг, шүн уйлдаг, за дагцнаас нь ингээд халууд өгдөг гэх мэтчил маш олон зовирууд бол бас илэрч байгаа. Тэгвэл та бүхэн зөв сонголт дэлгүүр дээр хүрч ирээд за энэхүү одоо дэрнүүдийг худалдаа авах боломжтой. За энэ дэрэн дотор бол будааны хайс бол хийгдсэн учраас таны хүүхдийг дагцнаас нь халаахгүй, за дээрээс нь толгойн хэлбэр засч өгнө. За тэгээд тархины даралт гэх мэтчил нь толгойн одоо бас идэв төрлийн өвчнөд бол маш сайнэр нөлөөлөх юм байна. За энд бол мэдээж хүүхдийн бас сонирхлыг татгуц маш одоо гоёмсог өнгөтэй хэлбэртэй ийм бол дэрнүүд худалдаалагдаж байгаа. За хамгийн гол нь ийм дэрнүүд бол маш сайн хямдарсан байгаа. Тэгээд та бүхэн бас зөв сонголт дэлгүүр дээр хүрч ирээд эдгээр дэрнүүдийг бол бас маш хямдралтай өнөр худалдаа авах юм боломж байгаа. За мэдээж хүүхдтэй хайртай хэн бүхний сонголт бол бас энэ дэр байх болов гэж би бас хувьдаа бодож байна. За энэ мэдчлэн зөвхөн хүүхэд гэлтгүй том хүмүүс маань ч гэсэндээ бас хоён хөөрөх, за тэгээд толгоо өвдөх, за толгоо хаалж өвдөгч гэх мэтчлэн маш олон за өөрөөд бол илэрж идэг. Тэгвэл зөв сонголтлгүүр дээр хурч ирээд мөн л одоо бас энэ будааны хайсаар хийсэн ийм одоо жинтүүн дээр за өөр толгооныхаа хэлбэр тохирсон ийм дэрнүүдийг бол хямд үнээр худалдаа авах юм боломж байгаа. Ор бодингийн бүтээлэг гэдэг бол айл гэрийн бас нэгэн чимэг өнг нэмдэг зүйл байдаг. Тэгвэл та зөв сонголт дэлгүүр дээр хурчрээд ор бодингийнхаа хэмжээнд тохирсон бүтээлэгнүүдийг гэрийнхээ тавилганы өнгөтэй тохируулан худалдаа авах боломжтой. Мөн 10-50% хямдэрсэн байгаа тул амжиж ирж сонголтоо хийгээрэй. Түүнчлэн та хүүхдүүдтэй үлгэрийн болон киноны баатруудын зурагтай хүүхдийн бит харшилт өгөхгүй цэвэр хөвөн даван материалтай орны хүнчлийн давууг худалдаа аваарай. За хамгийн сайн чанартай хүний бие дэвтэйхэн, за дээрэс нь унтахад тааламжтай ийм даавууд бол цэвэр хөвөн даван материалтай, за дээрэс нь хүний одоо ийм хөлс чийгийг бол өөртөө шингээдэг, за хүний арьсыг бол одоо ингэж амьсгалуулдаг гэдгээрээ таныг одоо бат бөх нойрсгч нь бол тусалж чаддаг юм байна. За яг ийм шаардлагыг хангасан даавуу бол зөв сонголт дэлгүүр тодлдаалагдаж байна. Энд ирээд та бүхэн за цэвэр хүүн даав материалтай даавнуудыг сонгохоос гадна за мөн торгон, за дээрэс нь синтетик материалтай ийм даавнуудыг сонгоо авах юм боломжтой байгаа. За энд бол нэг хүнийх болон за хоёр хүнийх гэсэн сонголтууд байгаа. За дээрэс нь загварын тухай гэх юм бол 2-3 загвар бол байгаа. За өнгөний сонголт бол маш ариун. За үзэгч та бүхэндээ нэгэн даавыг сонирхуулах гэж байна. Гэр бүлийн даавуу. Энэ даавын жишээ нь хоёр одоо хүнчлийн ийм углаа даавуутай, за нэг дэвсгэр даавуутай, хоёр ийм дэрний ууттай байгаа. Ер нь бол гэрийн эзэгтэй нар бас даавыг сонгохдоо бол зүгээр ингээл бариад л үздэг. Тэгвэл бас үзэгч та бүхэнд зөвлөгөө хүрэхэд ерхдөө даавны одоо энэ нэхэс нь бол ийм шигүү, за тэгээд ийм нэхэс сайтай байх тусмаа илүү эдлхийн урт байдаг. Дээрэс нь уртудаа одоо туршид, жилийн туршид хэрэглэсэн ч ер нь бол бас үнгөө алддаг уу, дээрэс нь ийм илүү одоо зөөлрж өгдөг гэдгээрээ давуулалтаа гана. Зөв сонголт дэлгүүрт худалдаалагдж байгаа эдгээр цагаан хэрэглэлтүүд будаг гарахгүй, эдлгээ урттай, угаалт даадаг гэд маш олон давуу талтай юм а. Хаягийг дуулгын 4-р хороолол алтан төгрөг дэлгүүрийн 2 давхарт өрсдөг шатны баруун гар талд байрлаж байна. Харилцаа утасны дугаар 99-58-58-13, 91-18-28-9. Living by the rhythm.